Өглөөний мэнд. Манай анима өчигдөр аппарат, уржигдар аппарат хийлгэсэн. Уржигдар аппарат хийлгэсэн. Тийм болохоор аппаратандаа зориулаад айгүй гоё зөөлөн шүд хийсэн. Өчигдөр бас хүнд хоол идсэн. Өчигдөр бас айгүй хүнд хоол идсэн болохоор. Хөөе, би халаасан шүү дээ. Дахиад яваад. Энэ өчигдрийн хоолноос үлдсэн наашаа цаашаа бай. Энэ ээжийн хийсэн тахааны бульон. Батруулаа. Хөөе, гоё л юм шүү. Та нар Гоё байна. Би ингээд гэрийнхэнтэйгээ гараа гэхээр намайг яаруулад би тэгээд усанд ороод шууд гарч ийн одоо. Тэгээ машиндаа газар үлдээ дараа нүрээ будахаас. Тийм үстэй. Тийм. За, бид нар яваад Гранд Плазад ирсэн. Спорт чек гэнэ. Манай спорт чек гэдэг хүрээж. Дээлтэй газар хаана байдгийг. Бид нар дээл хайж байгаа. Марж идэх үү? Бид нар дөрвөн давхартай юм шүү тэгвэл. Дөрвөн давхар 400 300 авах хэрэгтэй шүү. Болгон шүү гэнэ. За, би сайн машин дотор нүрээ гайгүй. Би чинь нөгөө нэг дэлгүүр чинь байт юм шүү. Ямар дэлгүүр вэ? Хуурамч юм шүү. Сая спорт чек гэсэн штэ наад дэлгүүр чинь. Явъя, явъя. Ийм юм харахгүй. За, ямар ч байсан энэ дотор юунд дээл хийдэг хүн хайж байгаа бид нар. Нэг ээжийн 427 болчихлоо шүү. Үгүй тий 30 хамаагүй явж байтал олдоно заа юу дээлтэй хүмүүс. Юуны дээл хайж байгаа бид нар. Ээжийн нэг таньдаг хүн дээл хийдэг энд очиад бэлэн юмнуудыг харчих олдохгүй бол хийлгэ гэсэн. Би агартай дээл хараа явж байна бид нар. 431-ийн буланд гэсэн тийш явж. Энэ нөгөө нэг юм жоохон Дээ. Аа, энэ палааж шиг дээлнүүд байд юм байна те. Миний өнөөдөр өмссөн юм. Энэ гоё юм биш үү? Аа нэ. Аймар палааж шиг л юм биш үү. Би бол ийм юм ичихгүй өмснө үү? Харин тий. Тий. Би бол энэ цагааныг ч ичихгүй өмснө. Шал тахгүй ингээл өв бандаа суугаал явна шүү дээ. Яа. Саан хийт ийм цээжтэй. Энэ Аа, ийм сул оранж. Хараа. Наа чи арай л оранж юм уу ээжээ? Гэхдээ модель нь хөөрхөн байгаа. Жоохон урмих шиг ч юм уу. Жоохон хэт цагаан юм уу? Харин тийм байна. Аль үгүй. Бейж мейж тухайсан байх те. Арай өөр өнгө юм энэ. Үгүй цагаан чинь гоё штэ агараа. За. Йоо, ингэ явчих би. Үү банд. Яг энэ юм чи. Парисын Эйфелийн цамцгийн Энэ Монгол дээл юм уу? Ямар сонин юм. Харин энэ аймар саа маатай юм. Над тийм юм зөгч гэнэ үү? Зөгчин зөгчин. Хүчээр хэлээд байгаагүй юу? За. Би хажуугаар зайлчих. Тараа. Энэ бол энэгээр арай жоохон ингэж доошоо унах хэвээр дааш дотроо би том өмдтэй болохоор арай гоё юм шүү. Яг жинхэнэ Монгол. Гоё юм шүү бас. Аа. Имжээр Өмсчүүл наранд аймар гялал. Аймар гялалзаад гоё юм шүү. 20 мөрийнх юм шүү. За, юу гэж 20 минийх юм бэ? Хөө би нэг юу шиг харагдахгүй нагараа нум сумтай warrior шиг. Тийм ээ. Тэгэхээр та хаана юм юм өмсөн? Энэ сая шууд энэ Агаар хүндэл явуулсан. Би одоо. 20 мая хийж байгаа юм шиг байна. Уул нь гоё л юм. Хижээ нь юу вэ? Чангалсан болтугай. Чангалж чадах байна. Ээж юм чинь. Наад чи арай ээжээ цохиод байгаа юм шүү. Цэнхэр нь гоё юм уу? Гэхдээ цэнхэр нь жоохон палааж шиг юм байна. Наад чинь жоохон дээл шиг юм байна. Уул нь зүгээр л юм чи. Баатар шиг л шүү дээ, ном сумтай, сэлэмтэй. Гоё л юм байна тий. Гоё юм байна. Хийц мэдсэн ямар ч ганга юм те. Тийм. Ямар вэ? Араа ямар нэг. Хөөрхөн юм шиг тараа. Хараа чинь тавч. Би энэ Одоо- толгойн шүү. Нэг хурим чинь нэг юм явах бол эжээс ялсан багтлаа. Хурим нь дээлтэй явд юм уу? Ер нь тийш дээ. Тийм үү? Энэ бэлэн юм харин ихтэй юм те. Бэлэн юм ихтэй юм те. Бид нар гадуур явж явж байгаад одоо лагер дээр ирж юм. Одоо амралтын өдөр дээр лагер дээр байна. Найзууд гарах уу, гарах уу, гарах уу гэдэг нь үгүй гэрийнхэнтэйгээ байна гэдэг онц юм болохоор. Тэ ээжээ. Тийм миний Ээж аавдаа хайртай онц юм болохоор. Онц юм болохоор чи яасан? Оо энэ чинь сонин байна онгоод юм би яасан тэ. Тодор наац. Надаа юу вэ сонгол юм. Оо тийм шүү. Оо Амар тийм байгаа. жоохон эвгүй. Харин хоёр татчиж онгоод юм байна. Яаж ч юм Намуур байна уу? Өнөөдөр бид нар уур бас өөр машинтай явж байгаа болохоор машинаа ойлгохгүй байна. Явж байгаа. Өө онгоцыг хараа. Оо онгоц баяртай. Энэ яадаг онгоц юм? Нисэхийн жаалууд гэнэ ийшээ орд юм шүү. Ээж! Ээж! Энэ онгоц руу орд юм уу? Байсан шүү дээ. Орж юм аялаа. Орж болдог байсан. Байсан одоо больсон байна. Больсон. Үгүй куртка өмсөө минь. Яагаад? Хүйтэн байж тээ. Зүгээр байна. Дандаа daarаад идэв. Аа болохгүй юм шүү таач. Нисэхийн жаалууд гэнэ. Гэхдээ ингээ онгоц байна. За одоо ингээд өнөөдөр 5 дахь өдөр тэгээд яг шоуддаг хүмүүс нь шоудж байгаа. Ялангуяа манай агаар. Тэгээд манай бас найзууд шоудж байгаа. Гэхдээ би өлссөн. Яаж нөө? Өлсөж юм уу? Миний хөлсөд юм уу? Үгүй. Юм идэх юм уу? Өлсөхгүй байна. Аль аймар хөнгөн юм авч идэх үү? Мэдээ байгаа мó? Болох юм аваа. Хөнгөн юм авч идэж болох юм уу? Байгаа мó? Гэрийн хуушур бууз сайхан хуушур өөрийнхий том хуушур. Энэ өдөө энэ хоёр лөө ирсэн шүү дээ. За уншаа. Хэн? Миний хуушур. Миний хуушур. Наадмын хуушур. Наадмын хуушур дандаа л нэг хуушурнууд. Хуушур бууз. Хөөрхөн хуушур. Хаана байна хөөрхөн хуушур? Жимс ногоо. Зуслангийн ууган хуушур. Зуслангийн ууган хуушур. Ховд тарвас гэнэ. Манай хогоор байгаа. Ховд тарвас аа хэдийг авсан байсан чи аймар ханаалдаг авсан те. Цав цагааныг авсан дандаа. Энэ цаана отгоогийн хуушур биш. Отгоогийн хуушур. Хоёулаа жаахан удин шорлог гэнэ. Гоо шорлог. Омсктой гэнэ. Хоёулаа нэг шорлог дундаа идэх юм уу? Шорлог идэхгүй таах аймар гэр зүр чи. Бид нар лагер дээрээ жоохон өлсөд байгаа болохоор хажуу талын амраагч руу ороод тэгээд амраагч ээ сайн уу гэдэг. Чи юу жаа? Оо айргаа оруулж ирээгүй юм тий. Оо арын суудал дээр байсан уу? 5 литрийн устай усны савтай юу? Би ёстой хөөрхөн юм аа гэнэ. Өө чи хүүхдийн зарим гэж чи бас. Гарнаас нь булаа шүү. Идмээргүй байна л чи. Айгаад. Өөш. Сэсэнэ энэ. Ой, happy сэсэнэ тайрдаг нэ. Тэгээд дагаад Танаш аятар. Би алснаа. Тийшээ. Ороод ирсэн. Өө happy. Тэр нуугдаад байдаг. Айгаад. Яана наад бөмбөг чинь будаа болчихжээ ямар. Америкаас авчирсан бөмбөг санаж байна уу? Санаж байна. Гурван ширхгийг авсан шүү дээ. Тэгсэн чинь хай бөмбөг ирж. Ана чи нэг амьсаа харуулчих уу? Ямар гоё амьстай юм бэ? Йой. Голдны бөмбөг, юуны бөмбөг. Яадаг амьсаа энэ? Цагаан ортой амьсаа. Цацагдаад цагаан ортой. Яадаг амьсаа юм? Бүжиндээ өмссөн. Бөмбөг олоорой, бөмбөг олоорой. Надад ягаан байгаа цэнгэл. Тийм үү. Тэгээ юунд Бөмбөгийн цуглуулгаар байгаа юм уу? Тийм өнгө өнгөөр байгаа гэнэ. За, аяна ямар хоол идмээр вэ? Би гомдо шүлэг идмээр байна. Гомонтой шүл гэнэ. Гомонтой шүл үү? Гомонтой шүл үү? Мэдэхгүй. Гомонтой шүл идмээр. Таны хийж өгдөг гомдо хоол. Аа, тэрийг идэх юм Та ямар хоол хийж өгдөг гомтой? Би энэ хоёр чинь бантан хийгээд юу тэгээд каш чанаж өгөөд тэгээд нэг удаа нэг гомдой шөл болсон. Тэр гомонтой шүл таалагдчих. Тийм, тэр таалагдсан юм шиг байна. Тийм байна. Тэрийг идэх. Хүү чи яагаад зугтаад байгаа юм бэ? Happy нүү? Happy чамайг идэж чадахгүй шүү дээ. Чиний мороженое л идэх ах тий. Чи одоо ингээ миний бичлэгэн дээр гарна шүү дээ дараа нь. Чи энэ хараа өөрийгөө харах уу? Энэ хараа энэ. Энэ хараа энэ. Чи харж байна өөрийгөө? Сайн уу гэж. Дараа нь гам байр авахд сайн уу гэж. Бабаг сайн уу? Бабаг сайн уу гэж. Баба сайн уу? Өө хөөрхөд ууттай явуулсан чинь happy дээр гэж шүү дээ. За араас нь гүйсэн. Жоохон сэрүүхэн болж байна те. Тийм ээ. Чи өмчлөгөө одоо. Яана, энэ юм юм Тий. Чи унагаачих хаа. Чи тэгээд энийг идэж байхдаа авахулчих. Ма. Акажи. Будаатай цайгаа. Будаатай цай. Ой мах би тань мах. Өөхийн сэсэн өөртөө авахгүй байна. Өөхний сүл дээр байж байна. За маа. За. Мах. Зүгээрээ халуун биш. Ойртолоо. Аа, гаднах нь халуун маа. Чи мах идэх юм уу? За амсаад ямар амттай байна хэлээрэй. Айгуу гоё. Аа. Нэр олон аам Ямар байна? За хэлээ шүү. Гоё нөө. Борцтой юм уу? Чи нэг үстэй. Ява. Нэг анцыг нь болж. Бүр гоё. Бүр гоё нөө. Махан уу? Харин тий айгуу гоё мах тий. За. Хайран цаг хугацаагаа алдаж болохгүй шүү дээ. Бид ингээд чи ах хоёрдоо алдартай болоод. Нөгөө happy мөнгө авахгүй. Авахгүй авахгүй. Хоёр мөр нууцсан юм чинь олсон. Тийм биш. Аа ядарсан юм уу? Бөмбөгийн баг. Энэ хоёр. За. Үй. Оо. Хэд хүрч чи яа. Энэ хоёр ерөөсөө ядрахгүй юм ба. Гурван байшин гэ бүр Ганбаярын гүүн. Харин Ганбаярын сая гурван дөрөв. Үй. Ани мат нөгөө юугаа чадахгүй. Маруучингаа чи би юм гэсэн чи. Чи маруучин тараагаад өгцөн үү? Энэ хараа. Энэ хөөрхөн хөлтөд явдаг энэ хоёр. Тэг чи юм идчих газ идчих. Би идэж чадахгүй халуун байна. Хүүдээ хүүдээ. Анима хоёр дүүгээ аваад очоод усны гутал хайгаар явсан. Тэр нэг гараж руу. Хөөе, миний хумс хугарчихсан. Яах вэ? Аймар фэйлний харагдаж байна уу? Ой. Би маргааш хүмүүстэй явж Taco Tuesday хийнэ шүү дээ. Хоёр дахь өдөр биш л дээ. Одоо энэ дээр юу наагаал нийт нийгэм рүү орохоос лент наагаал аа шалмал угааж. Ана анимаг очоод тэрчгээ. Анимаг очоод тэрч. Хайгаад юм гинэ анима. Дүүгээ хамгаална шүү. За сайхан хооллоорой. Өнөөдөр найзуудыгаа битгий дагуулж ирээрэй. Инээч хийч. За та хоёр салат идсэн гоё нөө. Салатны аль нь гоё юм? Шулуу яаж байгаа юм бол? Шулуу авчаа бас жоохон яагаад юм бэ? Яагаад? Сахар нэг өндөр нэг бага болоод. Хайж хөдөө. Бэлдэг явах уу? Асууж яасан. Аа, хоол нь ямар амттай байна? Гоё юм, ёстой гоё нөө. Намина цоцо. За. Сая энэ хоёр талдаа хоёр хоёр гэж яриад. За, ийм бас идэж байна. Миний хоол байна. Хоёр талдаа гэж. Сисэн ээж хоёр цаана. Нэрээ чанасан махаар хийсэн будаатай уурга. Аймар гоё болчт юм биш үү ингээд зөлөө махтай. Тушонкоор хийхээр юм болж шин ийм зөөлөн махтай. Тийм махтай. Тэр жоо тушаа авч байна. Хич хөдөрсөн. Хазахгүй бодохгүй. Happy. Үшээ тэр цаа чи юм өгөхгүй Тэр хоёроос айдаг болчих. Heavy, heavy. Өө шалай. Аймар. Давчаа. Хазахгүй бол дээ. Мэднэ мэднэ. Мэднэ. Чадахгүй. Харин тий. Чи хазах гэж загнаарай. Аяна наашра. Дахиад өгөх юм уу? Чи нэг нууж байгаа за юу. Дуудаад эрүүл өгөөрэй ирэхгүй битгий өгөөрэй за юу. За. Чи тэнд цуцаад хайдгаа дуудаад. Тий, сурах. Happy. Happy. Тий, тий. Happy. Ирэхгүй битгий өгөөрэй. Зөвлөлт тэгвэл. Happy тэр харлаа. Happy маа гэнэ. Тэр маа гэж. Happy. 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 За дахиад. За дахиад гэнэ. Одоо чамайг дараа нь дуудвал ирж магадгүй. Тий, тэгэхгүй бол одоо чам тоохгүй. Хай. За энэ хоёрыг асгасан сайхан хоолон дээр. Дахиад гуйгаад байхгүй гэж чамээ. Аа? Дахиад гуйсан чи байхгүй гэчлээ гинэ. Одоо жижигтэй гоо. За на. На. За одоо саяных шиг нуугаад дуудчих. Чамайг тоохгүй. Happy. А одоо чам дээр хараа. Үзчих арай. Ээ чам дээр одоо очдог болчихлоо. Хоолтой хөнгө ойлгочлоо тий. Одоо чи одоо өгөх гээд байгаа юм байна ингээ ойлгочих. Тий. Одоо тэгээд чам дээр Одоо чи гадаа байж байгаад нэг дуудаад үз за юу. Бүр гарч байгаа. Happy. Happy happy. За хөдөө. Сандад тэгээ холбооны анги байх. За. Гол нь. За сайн байна гэдэг. Тэгэхээр чи үзэгч болоод юм байна шүү дээ. За за. За одоо ингэ одоо дахиад тэгнэ. Одоо би Чи жоохон жоохон. Ачаа. Аа их их хүчүүл авч цанд. Тий. Тий. Одоо энэ яаж байгаа. За Тий. За. Тэр чинь нөгөө Happy гараа. Дандаа орно. Happy суу. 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 За хөдөө. Хөлөө. А холдоорой. Хөлөө. Happy хөлөө. Happy хөлөө. Хөлөө хөлөө. За үлдэх хоолтой энэ Хөлөө. Тийм. Дургунд орохгүй л өгөхгүй за юу. Хөлөө. Хөлөө. За. Хөлөө. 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 За. Ёо ямар Аа. Одоо Одоо жоохон байж байгаа. Маргааштай яах вэ? Би одоо нэг Мина Тараа. Яа ээж. гаруй байна тий. Юу байна? Гаруй байна, өндөг байна. Юу хийх гэж байгаа юм та? Нэгсэн салат. Аа. Ийм.. Гоё хараа. Оо! Ой. Аа одоо. Энэ юу гоё. Энэ хэзээнийх юм бол? За тэгээд эндээс тийм подолк. Яагаад шоолоод байгаа юм та нар? Аа? Шоолоод байна даа. Влого хийж байна л гэсэн. Эртээс шоолоогүй. Цараа гоё нүдтэй. Оо! Хөөе наад зурагныхаа хамгийн төвийн голын центрийг хараа. Наад чи хэн? Баатаргүй штэ жүжигчин. Ангад надад ирсэн байлаа. Насны ойд бид нарыг урьсан жүжиг үзгээр. Энэ чи энийг Шал ичмээр ёо. Гоё, ёстой гоё зураг байна. Ёстой гоё. 50 насны ойд Б Баатаргүйн гэр бүлээс. За та ингээд ирч. Энэний хамгийн төвийн голын төвд хэн байна хар даа. Амина байна. Энэ мөн үү? Аймшиг бүгд байгаа шүү дээ. Энэ анимаг энэ нэг. Энэ ёстой гоё зураг байна. Энэ хараа. Энэ анимаг энд бас аймар хөөрхөн зураг байна. Анима энэ минь хараа. Шал халтрын халт. Хайртай шүү анима юу. Энэ Яа энэ намайг харж штэ юу вэ? Гоё л шүү. Юу гоё. Хаана гоё байгаа. Энэ ёстой гоё зураг байна. Энэ чинь нэг зурган дээр би байдаггүй шүү дээ. Тийм. Чи хамт хөдөө яваагүй юм чи энэ миний Тийм харж. чинь намайг Энэ чинь Архангай юу? А энэ хаана? Архангай гэсэн. Баатар ах нь гэж хэлсэн юм уу? Тийм. Аа. За та нар угаасаа мэдж байгаа би лагер дээрээ нүрээ буддаггүй. Тэгэл байгаагаараа байж байдаг. Тэ ээжээ. Курткээр яах юм? Барахгүй нүү? Энэ No sure дээ. No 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 no. Тэгээ өнөөдөр байж байсан Би манай хамаатнууд аавын талын хамаатнууд ирсэн. Хоёр ихэр саяны харсан хоёр бацаан хоёр ихэр. Энэ ана аргу хоёр. Бүгдээрээ л ингэж байна. Энэ нэг охин явахгүй гээд. Энэ нэг охин явахгүй гээд байна. Үгүй би явахгүй гээд. Ана явах уу? Найсра. Ана. Явахгүй. Йоо энэ миний Үгүй энэ чи явахгүйгээ уйлах гээд байгаа юм шүү. Аркад айгу үгэнд ордог юм лээ. Найзынхаа тэврэн штэ чи найзынхаа баяртай. Би дараа дахиад ирнэ гэж хэлчих заа юу. Bye bye. За тэвэрч. За. За. За баяртай гэж тэр эмээдээ баяртай гэлч. За. За энэ шоколадаа инконотойгоо хурааш шүү. За юу. За. Аа за инээч. Инээч хээ. За энийг гоё видеонд Аль аль Энэ бай аа дундаа энэ би барьчих. Аль шоколад нь гоё юм? Энэ. Аль нь гоё юм? Аа пепперон гоё юм уу? Аа энэ хөөе хатаасан манго энэ гоё шүү заа юу. Чи хатаасан манго идэж үзсэн үү? За баяртай. Үзээгүй юу? Тэгвэл үзээрэй заа юу. Тэгээд бамбар ах нь үсийн дараа нь хайчилж өгнө тий. Тийм. Тэр ерөөсөө авчилдаггүй. Өө тийм үү? Ерөөсөө хайчилдаггүй. Гамбайр ах нь хайчилж өгнө гэсэн чи тэр ерөөсөө хайчилдаггүй гэнэ. За одоо Одоо урагшил. Юу ч байхгүй. Түл сайн дараа давхар. Үгүй ээж агаар үедээ хоёрыг одоо явах гэж байгаа мавах гэж байгаа хэдэн төрлийн шинжилгээ өгүүлчих вэ? Оо жоохон жоохон. Жоохон жоохон. Миний гарыг гурвал хатгасан. Тэгээ нэг биш зүгээр л. Миний цусыг гурвал хатгасан. Нэг нь унтуулах дээр, нөгөөх нь цусны юм үзэх дээр, гурав дахь нь ахиад нэг цусны юм үзэх дээр. Зүгээрээ гурвахаа л унтуу юм. Тийм. Тэр бол юу ч биш шүү дээ. За уучлаарай. Бид нар өглөө 9 цагаас ингээд явж байсан чинь зам зогсоож могсоод энэ. Монголын дарга нар ингэж замаа зогсоомооргүй байна. Өөрсдийгөө хэн гэж бодоод байгаа юм бэ? Хамт түгжрэл бий. Тэр түгжрэлээ засмаар байгаа бол өөрсдөө түгжирч засна ёстой ээжээ. Тэгэхгүй тэгээд өөрсдөө түгжрэхгүй мэж түгжрэлээ ойлгохгүй мангартаад. Аа, сайн байна уу. За, бид нар ийм артад ирж ийн. Хүүе, би ингээд уруулаа жоохон өнгө оруулчихаар миний царай шал өөр харагдаад байх юм. Одоо энийг өмсөхөөр та нар буцаад намайг танив. Оо, пилот милотоо одооноос авч явна ш тагараа. Юугаа? Пилот. Тэр чи энэ байхгүй шүү дээ. Үгүй, зүгээр хэллээ. Саяны үзэгнүүдийг хараад. Агарал дээр шинжилгээг өгөө, тэгээ цусны шинжилгээ өгөхөд юм ууж идэж болохгүй гэнгүүт бид хоёр юу ч ууж идээгүй байж байгаа. Сая машин татаж жоохон уусан те. Тий. Тий. Одоо тэгээ ээжигээ хайртай ээжээ, хайртай шүү л гэж яваад байгаа бид хоёр. Бид хоёр ингээд хатгуулж байгаа ч гэсэн ээжийгээ яагаад ингэж байгааг ойлгож байгаа. Айгуу те. Тий. Бид хоёр Зүүгдэхийг хориглоно гэнэ. Хүмүүс тэгж ойр зүүгдэх юм байх та. Зүүгдэх юм байх та. Бид хоёрыг л бодоод байгааг чи ойлгоод байгаа ээжээ. Харин тийм ээ. Тэгээ одоо нөгөө мэдээс хойш бэр эгчтэй очиж үзэн. Тэгэхээр ийм ч гээд ах юм а, хайртай шүү л гээд ах чи. Энэ гоё ээмэг байгаа, ээмэг харъя. Нөгөө нэг би өмнө нь орж ирэхдээ харсан байхгүй юу? Hello. Оршуулганд явж байгаа юм шиг юм те. Киноны оршуулганд. Эсвэл энэ ингэж зогссон юм уу? Баха, за. Гоналт юм байна. Бид нар ёо Баахан соёл. Европын соёлыг надад заагаад байх юм. Гэхдээ харин өөрөө Юу яаж заагдах юм хийгээд байгаа. Тэр ийм авто доошоо бууж юм. Би яасан гэнэ? Соёлгүй. Уг нь бол соёлтой газар байдаг юм учраас. Ээж гэртээ ийм миксер авсан. Ер нь одоохондоо бид хоёрт нэг авсан юм байхгүй нөө. А, ийм Тэгээ аймар их юм авсан. Йоо. Имээр авчаад ээж гадаадад. Гэхдээ та хоёр одоо учраа олж юм авахаас өмнө уусан дээр ш. Би имээр явчаа юм хэлээд өгчээ. Тэнд очихоор ингээ бүх юман дээр юу асуугаад байдаг байхгүй юу? Эмчийн бичиг. Тэгээ рецептгүй авах боломжтой юмыг өгдөггүй болохоор тэгээ рецептээр эмч дээр очиод тэрийг авъя гэхлээр нь штэ гэ. Тэгээд аваа явцсан зүгээр санагддаг байхгүй надад л ав. Тийм. Тэгээд бараг Монголд юм нь хамаагүй хямдхан байд юм дөө. Тэгсэн чи яах вэ? Цаасан дээр энэ жоохон удаан байна цаасан. Гэхдээ сая дотроос бид нар хэдэн идэх юм авсан. Одоо тэрийг иднэ. Энэ болохоор хачруудын яг одоо жоохон идэж байгаа, тэгээ гэртээ очиод үргэлжлүүлээд иднэ. Араа авсан эргээ эрхээ харуултаа. Агар зандан баг. Тийм. За, бидний авсан хоол. Энэ нь шархыг тахиа, токбокки, ингээд хачрууд агаар өндөгтэй банш, ээж яки удон. Тэгээ одоо ингээд хуваагаад иднэ. Сайхан хоолоорой. Удон нь ямар юм бэ? Яг зүгээр. Над чихэрлэг тахиа нь штэ. Кетчуп шиг амттай байна. Тийм, яг л кетчуп байл. Амсаад үз. Кетчуп шиг гоё. Тийм ээ, тийм. Тийм? Юу ч ан кетчуп шиг гэдэг нь гээд. Үгүй. Айгу юу амтагдаад байна. Крахмал. Тийм аа. Крахмал амттай юм уу? Амттай. Нэг тийм. Тийм, амттай. Чихэртэй. Өмнөнийхөө соус нь гоё юм байна. Интер номд ороод ирсэн дэлгүүрийн хажууд би curious, ямар хөөрхөн юм бэ? Чи Монгол ном уншихгүй юу? Уншил л дээ, ямар нэг унших. Харин ямар нэг унших. Чи өөрийнхөө сонирхлоор авахгүй л уншихгүй. Бүх одоо ном байгаа тий. Лолита унших юм уу? Монголчууд гэнэ. Hello, hello. Ахиад л нөгөө edit хийж байгаа Миначин. Би та нарт ингээд жоохон яг одоо байгаагаасаа жоохон оруулахгүй бол энэ бичлэгүүд аймар хуучин болохоор та нар намайг одоо ингээд ямар байгааг мэдж байгаа ч үгүй ч үү гэж аймар их бодох юм. Тэгээ би ингээд бичлэгүүдээ ерөөсөө баяртай гэж хэлэхгүй хийгээ яваад исэн болохоор баяртай гэдэг ямар нэг үг хэрэгтэй юм болов уу гэж бодсон байхгүй юу? Одоо ингээд би яг ахиад энийг edit хийгээл оруулах гэж байна. Би 9 сарын сүүлээр шалгалттай, тийм болохоор тэр шалгалтандаа зориулаад аймар их юм одоо хийхгүй бол би жоохон тэрэндээ баригдаад хэцүү байгаа. Тийм, тэгээд шалгалтандаа би бэлдэж дөнгөж орондоо ороод гялс энийг edit хийчээд нэх их edit хийх юм ч байсангүй л дээ. Энэ дээр ялангуяа юу байсан болохоор бичлэгүүд нь аймар юм бэлэн байсан болохоор нийлүүлээл бараг болчихж байгаа юм л даа. Тийм, тэгээд энийгээ би одоо оруулчаад тэгээд ингээд хичээл хийж байгаа өдрөө би жоохон завтай байх юм бол ч юм уу эсвэл U-Bahn мубан явж байхдаа ч юм уу. Өнөөдөр би буцаа Берлинд ирсэн. <laughs> Та нар харж байгаа бол би өрөөндөө ингээ орондоо хэвтэж байна. За. Тийм. Тэгээд ахаар Паристаа үлдсэн, би гэртээ ирсэн. Тэгээ ямар ч байсан бичлэгүүдээ edit хийх болгондоо оруулах гэж оролдоно. Тэгээд миний энэ удаагийн бичлэгийг үзсэнд баярлалаа. Удахгүй би нэг аягүй гоё суусан бичлэг хийх гэж оролдоно. Гэхдээ цаг заваа харж л бай. Тэгээд нээрээ 9 сарын 16-ны төрсөн өдөр. Тэгээд өнөөдөр чи хэдэн юм бэ? Өнөөдөр чи 13. Бараг 14 болох гэж байна. 11 болж байна. Тэгэхээр 11:50 болж байна. Тэгэхээр ингээд бараг 14 болох гэж байна. Тэгэхээр 2 хоногийн дараа миний төрсөн өдөр. Би тех төрсөн өдрөөр нэг хийх юм төлөвлөөгүй байгаа. Тийм болохоор баярлалаа. Баяртай. Байцгаа. Хайртай шүү. Subscribe хийгээрэй..